сургууль болж байна. Тэмдэг тэмдэг ингээ өндөрлсөн юм байна. А тэгээд үргэмжлэлээ та бүгд амжилт танилцаа тий. А эхний хүндэд Батэрхэн танаа. Бүгд найрамдах солон суултад суралцагч Монгол Оюутны Холбоо болон Журамт Монгол Төрийн Бус Байгууллага хамтран зохион байгуулж бий. Намрын баяр 2016 оюутны спорт өдрөлөг тэмдэг төрөлд амжилттай оролцож 3-р байр шалгарсан тул үргэмжлэл өнд бүхий зүйлээр дурсгава. Смахын өдрөлх зөвлөлт Журамт Монгол Төрийн Бус Байгууллага 2016 оны 11 сарын 12-нд суул болсон байна. Сүүндээ Батэрхэн таныг урьж байна. Очень.